За, сайн байцгаана уу? Сайн байна уу? За, өмнө нь бол бид нар бас дандаа контент өргөдөг те. Энэ удаагийн бичлэг одоо бичлэг үстэй те. Тий, бичлэг. Бичлэг л юм да тий. Нэг сонирхолтой шал өөр бичлэг бид хоёр бас өргөхийг бодлоо. Би ч одоо гэхэд л одоо 10 жил хадманд амьдэрчлээ шүү дээ. Маа Нямка одоо аавын даа амьдэрдэг. Аа, алгаа бас ялгаа авах хадманд амьдэрдэг байсан. За, тэгээд бас нэг сонирхолтой зүйл болоод тэгээд энэ талаар бас гоё үзэгчтэйгээ ингээ хуваалцаад гоё сонирхолтой бичлэг хиймээр санагдаад манай алгаа тусдаа гарсан, тусдаа гарсан. Тэгээд яг өмнө энэ байран дээр бол бид гурав бол ирж исэн. Ямар ч тийм тогтчлт байгаагүй үед нэг ирэх харах нь харж исэн. Одоо бол бүрэн тогтчлт орцсон тийм ээ. Тэгсэн. Тэгээд ингээд бүгдээрээ хамтдаа алгагийн гэрээр хэлцээ. Юу вэ? Род род. Алга ачихгүй да. Аа, сайн байцгаана уу гэдэг одоо. Чи ямар юугүй юм бэ? За. Сайн уу? Өөрөө нэвтрүүлэг хийж явсаас нэвтрүүлэгт орж явсангүй. Сайн уу? Бид нэр ярилцчихад юу яагаад? Минээс ч одоо бид гураас хамгийн түрүүлж одоо тусдаа гарч байгаа юм шүү дээ. Тэгээд чиний гэрийг бас үзэгчтэйгээ бас танилцуулах гаа тий. За, баярлалаа. Бичлэг хийж явж байгаа байхгүй. Бэлгээ өгнө. За. Чам бэлэг байхгүй. Дараа. За байна. За, тэгээ хүч байх. За, Юкитэй гоё вайн өгнө. Манай алгагийн ихнэрий чи Юки гэдэг нь штэ бид нар. За мэ. Баярлалаа. Дараа гоё. Дараа гоё гоё бэлэг өгнө. Хоол бол юугүй яанда зүгээр. Хоол бол идэхгүй шүү. За, ямар жимс жимс дээр юм жимс. Энэ ямар тэглэг юм бэ? Мод мод уу? Энэ ин ин гэсэн. Дүүнэг эко хавтан гэсэн баг тий? Эко хавтан гэдэг гоё тавилга гэдэг газар хэлсэн шүү дээ. Бүх тавилга юу? Тийм. Энэ эко болохоор нөгөө юу юм бэлээ л дээ. Илүү хангаа тийм зарим нэг хавтан хавтан чинь нэг юм үнэр үнэртэй гадаад шүү дээ. Тий. Үнэрлэнгүүд нэг тийм нэг сайн үнэр үнэр гадаад. Энэ тийм биш шиг л ингэсэн шүү дээ. Уянгаатай ярилцж байгаа. Энэ тэгээ нөгөө нэг юу юм бэлээ. Айгу чанартай л юм бэлээ. Одоо чинь ингээд энэ нэг доогор ингээд гэрэл гаргацсан байгаа ч одоо энэ нэг Тий. зурхны стики доогор гэрэл гаргаж байгаа. Энэ доогор ингээд зайтай юм шиг харагдаад байгаа ч өөрөө. Тэгээ одоо хүүхэд мөхтгөлд орж байгаа болохоор бас ингээд доогор нь жоохон зайтай майлаа. Ингээд тавьчихсан л ухаантай юм да. Тэгээд Бариул мариул байхгүй амар юм шиг хүүхдийн толгой тархиа мөргöd байхгүй юм. Надад чинь манай эхнэр л одоо их одоо хатуу ухаанаар л ингэж хийсэн шүү. Манай Юки чинь тийм их минималны тийм. Ээ. Ер нь эмгтэй хүмүүс чи айхталтай ардталт ингээд одоо бид нар зураг мурагтай ингээд бас контент монтент зурагтай тий. Тийм. Тийм багт бол эхнэрүүд л ард үлдчих болохоор эхнэрүүд чи ер нь мундаг штэ. Чи тэгээд энэ бүх тавилга хэлсэн юм уу? Тийм шүү дээ. Бүгдийг нь энэ энэ хаана Тийм. бүгдийг нь үү? Одоо Баярлалаа баяртай. Тэгээ дараагийн одоо блогч байж магадгүй, бичлэгч байж магадгүй тий. Манай гэрээрч магадгүй аялж магадгүй шүү дээ. Эсвэл танаа гэрээр ч юм уу тий. Тэгээ бас хизээ юм мэдхгүй. Хизээ хийх байна л да. Тэгээ бас хөөцөлтнө. Хөөцөлтнө. За, одоо яг хөө камер одоо ингэж хаагдан гот хоол моолоор дайлээ тэгээд. За тэгээд манайхаар манах гэдэг айл, инх тулгах гэдэг айл нэг иймэрдүү хүн байдаг. Тэгээд ийм л байна. Тэгээд залуу гэр бүл яг яаж амьддаг вэ? Тэр зарчмын дагуу л амьдарч байна. Эхнэр хоёр хүүхэдтэйгээ ингээд амьдарч байна да. Баярлаа. Тэгээд та хоёр бас арай л сюрпризтэй ирлээ шүү гэж хэлье да. Homies контентоо үзээрэй. Нэр нэр бас homies контентоо үзээрэй. Homies контентоо үзэх юм бол бас залуу одоо бид те бүх залуучуудыг бас нэмлээ гэсэн. Тий үзээд байвал чи тэр дахиад тастаа гарчиж байгаа юм байна. Үзээрэй үзээрэй. Бондо баярлаа.